Бобус тур аялал жуулчлалын компани дараах аяллуудаа та бүхнийг урьж байна. Итгэлт хамб байгаль нуурын бурханлаг аялал, Манжуур хайлаар БТГ хотын шопинг аяллууд таны өмнө нээлттэй байгаа бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай манай хамт олон эдгээр аяллуудыг таны тав тухад нийцүүлэн зохион байгуулнаа. 9-р сарын 5-нд Итгэлт хамб гигантны мэлвэ нэгдсэн үеийн их мөргөл тохиож байгаа тул та бүхэн амжиж бүртгүүлээрэй. Итгэлт хамб байгаль нуурын аяллаар аялснаар Улаанбаатар хотод байрлах Эренбүчи багшийн хийдээр зочилж мөргөхөөс гадна үзэсгэлэнт байгалийн гайхамшиг болсон Мэлхий хадыг үзэж мөн Итгэлт хамбын төрсөн нутаг Оронгой голын хөвөөнд байрлах Итгэлт хамбын 7 өдөр 7 шөнө бясалгал хийж гаргасан ашаанаас хүртэх зэрэг сонирхолтой бүхнээр дүүрэн бурханлаг аялал байх болно. Захиалга болон дэлгэрэнгүй мэдээллийг 99 99 63 77 94 21 42 42 94 29 42 42 80 тэгтэг 66 99 80 88 66 99 дугаараас лавлаарай. Бобус тур аялал жуулчлалын компани